гарын засгийн тухай хууль орж ирж байгаа нь бол цаг үеийн олсон зөв одоо ийм хууль орж ирж байна гэж ингэж бодож байгаа. Цагийн гарын засгийн хуулийг 2011 онд батлсан. 11 оноос хойш одоо энэ цахим систем асар хүчтэй хөгжиж байгаа энэ үед хуулийг шинжлэх нь бол зайлшгүй шаардлагатай байгаа. 11 оноос хойш 3 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан. За хууль тогтоомжийн 2024 он хүртэл боловсронгуй болох чиглэл цахим гарын үсгийн тухай хуулийг шинжилж одоо оруулахыг зааж өгсөн юм аа. Мөн одоо зааж өгсөн юм аа. За тэгэхээр энэ хууль бол одоо энэ гарчиж байгаа төлөвлөгөөнийхөө дагуу орж ирчээ. За хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээрт нь энэ үндэсний дата төвөөс 8000 гаруй төрийн алуу хаагч цахим гарын үсэг олохоор шийдсэн. Өнөөдөр хүртэл олгодоогүй байна. Энийн учир шалтгаан юу та байна? Хуультайгаа холбоотой байна уу? Эсвэл одоо техникийн ямар нэгэн шалтгаан байна уу? Ямар учир байна? Энд хариулт авъя. Нэгдүгээрт. Хууль батлагдсанаас хойш одоо үндсэндээ 11 жил болж байна. Иргэдэд болвол одоо цахим гарын үсгийн одоо тэр эргэцүү орчин бүрдсэн боловч одоо хүртэл олгодоогүй. 30,000 аж ахуйн нэгжүүд цахим гарын үсэг авах зөвшөөрөл авсан боловч бас тодорхой хэсэг нь бол энийг ашиглахгүй байгаа. Энэ ямар учир байна? Энэ өөрчлөлтийг хийснээр энэ одоо дутагдал алдаа дутагдлууд засах уу гэж засагдах уу гэсэн ийм санал байна. Энэ гурав дахь асуудал бол юу гэхээр энэ тоон гарын үсгийг одоо иргэний үнэлэхний санах юм уу эсвэл гар утасны SIM картыг одоо ашиглаж хийгөө Smart ID гэдэг олон хэлбэр ороод манад аль нь одоо боломжтой байна гэсэн ийм хоёр дахь асуулт байна. Гурав дахь асуудал бол цахим гарын үсгээс гадна цахим тамга, цахим баримт бичих, цахим гүйлгээний журам гэдэг энийг яаж зохицуулах вэ? Тав дахь асуудал нь бол юу гэхээр аюулгүй байдлыг хангах чиглэлээр за Гишгэгийн Нямбаатар хуульч дотоодрын сайд дараа нь ажлын хэсгийг тодруулна билдэж байгаарай. Энэ өнгөрсөн 10 жилийн хугацаанд энэ тоон гарын үсгийн хууль одоо олон хүнд тоон гарын үсэг олгоогүй төдийл одоо хэрэглээнд нэвтрээгүй нэг хит хитэн тал байгаа юм байлээ. Зөвхөн татварын алба хамгийн түрүүнд татварын тайлан мэдээг тоон гарын үсгээр баталгаажуулдаг болсонтой холбоотойгоор татварын албанд тайлангаа хөргүүлдэг байгууллагууд тоон гарын үсэг авсан баг. Тэгээ бидний нөгөө одоо энэ цахим дээр нэлээд жишээ авч ярьж байгаа Эстон улс гэхэд 900 гаруй сая одоо гарын үсэг энэ өнгөрсөн 20 жилийн хугацаанд гаргасан байлээ. Ер нь цахим гарын үсгийн гол хэрэглээвэл хаана байх вэ гэвэл тэр хүний цахим орчиндх танигдлт болж байгаа. Одоо жишээлбэл ийм Монголигоор бид боломжт бүх одоо хамгийн боломжт мэдээллүүдээ төрийн үйлсгэнүүдээ ийм Монголид байршуулсан. Ийм Монгол руу ороход нэг удаагийн одоо код авч орж байгаа. Эсвэл нөгөө банкныхаа эрхээр нэвтрч орж байгаа. А цаашид тоон гарын үсгийг яг энэ хууль заасны дагуу Монгол улсын 16 наснд ирсэн иргэн нэгбүрт одоо өгөх ийм кампанит ажил хийгдчих юм бол бид нар цахим хэрэглээндх одоо цахим хилцэл хийж болно. Цахимд өөрийнхөө хязгаартай мэдээлэл рүүгээ нэвтрч орж мэдээлэл авч болно. Бидний иргэний үнэлэхний ард нэг ийм чип байгаа. Энэ чипэн дээр бид нар суулгаж өгөө гэдэг ийм ажил хийж байгаа. Энэ тоон гарын үсгээ энд суулгаад төрийн үйлчилгээний цэг салбаруудад карт уншигч машинтай байгаад энэ дотор нь өөрийнхөө тэр тоон гарын үсгийн утга нь тэр карт уншигчдаар гарч ирдэг төвнийг одоо хэрэглээнд ашигладаг ийм байдлаар явах боломжтой болж байгаа. Дээр нь энэ хувийн секторын 4 тусгай зөвшөөрөл авсан аж ахуй нэгжид маш их том давуу байдал үүснэ. Хүн болгон хэрэглээнд нэвтрээд ирэхээр тоон гарын үсгээс энэ байгууллагуудаас цаашид шин тоон гарын үсэг шин цахим тамга авах энэ боломжууд нэмэгдээд явчихна. Тэгээ 5 жил тутам нэг удаа бид нар тоон гарын үсгээ шинжилж явах ийм агуулгатай хууль байна.